сайн бацхан уу? Намайг Сэнгэн Нэмийн 7-р сарын гэдэг. Би Өвөрхангай аймгийн төв 10 ихэр төрчсөн. Аав ээж хоёр маань Өвөрхангай аймгийн хуучин нэршлэр усны аж ахуйн техникийн мэрэгжлийн сургуульд гавьяаныхаа амралтанд гартлаа. Насаар ажилласан хүмүүс 1993 оны эсэлтийн шалгалтаар аймаг бүрд Монгол Улсын их сургуулийн банкны ангийн хувьар ганц ирчээсэн. Миний хувьд эсэлтийн шалгалтаа амжилттай өгч хичээхээ зөвснөр Монгол Улсын их сургуулийн банкны ангид элсэн орж исэн. Би оюутныхаа дадлагыг Эрдэнтийн хот сэргийн босголтын банкудад хийдэг байсан. Оюутны уртын дадлагаа дээр хоёр банкнд хийгээд буцсахдаа би ажлаа захиад буцсан. Тэгээ надад нэг хөвчлөлтэй ч юм юм явдал тохиолдсон. Тэр нь би ажил захиж явчаад яг хүүхдүүд хичээлдээ ирж байгаа юм шиг хүүхэд зангаараа 9 сарын 1-нд нөгөө дээр хоёр банкн дээр ирж исэн. Тэгээ яаж намайг хүлээх оронтой байх вэ? Тэгээд энэ удаа тэгээд банкнд орж чадаагүй. Тэгээ би мөлөө хэдэн байгууллагын хаалгыг татж яваад тухайн үед одоо төсвийн байгууллагын нэгтлэнгуудыг аттестатчлаад аттестатчлах үед шинээр сургалт өгсөн хүүхдүүдийг одоо тэр шалгалтанд орж болно гэсэн зарийн дагуу би шалгалт өгөөд Монголын цахилгаан холбоо компани Хорхон аймагт холбооны газарт тооцоо нэгтлэнгаар анх ажилд орж исэн. Тэгэд энэ байгууллагаас би ажил амьдралынхаа гараг анх эхэлсэн. Амьдралын маань түшиг толгоор болсон, хантайгаа очирсан, хөөрхөн охины ээж болсон. 2001 онд намайг Голомт банкнд анх ажилд ороход хадгаламжийн картыг гараар бичиж хүүгээ хадгаламжийн хүүг тооны машинаар бодоод буцаагаад програм руугаа шивээд за тэгээ буцаж тулгадаг гэх мэтчлэн гар ажиллагаа ихтэй байсан. Тэгээд бараг сар өдрөл жилийн эцэст үүрийн 3-4 цаг хүргэх үед бас цөөнгүй байсан. Энэ бүхэнд ар гэрийнхээ амьдралыг дааж үр хүүхдээ өсгөж хүмүүжүүлж бас миний ажлыг ойлгож үргэлж дэмждэг хандаа бас их баярлагдаж шүү гэж хэлмээр байна. А би Голомт банкны орхон салбарт 10 жил ажиллахтаа нэгтлэн бодгоч хийж байгаа. Дараа нь хадгаламж банкны орхон салбар болон төрийн банкны орхон салбарын захирал орлог захирлаар ажиллаж исэн. Тэгээ 2015 онд оноос Орхон аймагт Монгол банкны элчлэгт одоог болтол захирлаар ажиллаж байгаа. Банкны ажил бол маргааш гэж хойш тавьж болохгүй. Нарийн цагийн хуваартай, хян шалгалттай, тийм бусад байгууллагаас ялгаатай онцлогтой байгууллага. Тийм ч утгаараа банк тухайн ажилтнаас аливаа зүйлийг цаг хугацаанд нь хийх зарчимч байх, хувийн зохион байгуулалттай байхыг шаарддаг. Манай хэлтсийн хамт олон бас их сайхан шижгэнсэн сайхан хамт олон байдаг. Нэг санаа зоригтой, нэгтгэл санаа сэтгэлтэй, ер нь гатгсан гар шиг сайхан халуун талын өр амсгалтай залуус байдаг. Бид олон ажлын ард гарч олон амжилтуудыг гаргасан. Цаашдаа ч гэсэн их олон том зорилгуудыг уртаа тавьж ажилладаг. Би өөрийгөө бас энэ банк гэх чинь агуу байгууллагатай хувь тавилангаар очирсан гэж бэлгэшээж явдаг. Учир нь Монгол улсад банкны салбар үүссэн түүхэд ойн өдөр буюу банкны ажилтны өдөр миний төс өдөр болдог. А бас одоо ажиллаж байгаа хилцтэйгээ нас чацаа гэд маш сонирхолтой надад бол гоё байдаг. Миний хувьд бол банкнд анх ажилт орсноос хойш 80-100 гэдэг юм түүхэд ойтой ингээд 3 дахь түүхэд ойтойгоо одоо учрын зодлогч юм. Тэрэндээ бол бас маш их баяртай байна. Банкны салбарын тулгын чулууг тавилтсан ахмадуудтай, үе үеийн банкны ажилтнуудтай, нийт банкны харилцагч нартай Монгол улсад банкны салбар үүсч бэкцсэний 100 жилийн баярын мэнд хүргэе.